Хүн бас одоо хамгийн үнэтэй захиргааг хэрэгэлдэг, бас хамгийн үнэтэй дулаан хэрэгэлдэг. Тэр дундаа Говьлтай аймаг. Тэгээд энэ Говьлтай аймагт одоо бол өвөл дөхөод ирэхээр нөгөө гуйна гэдэг гутамшиг, гуйлгана гэдэг гайхамшиг гэдэг шиг дулаан захиргаанаа гуугаал нөгөө хувийн компаниудад царай алдаа явуудаг нэг ийм хачин тогтолцоо байна. Тийм учраас одоо хамгийн чухал зүйл бол одоо энэ Солонгосын Эгзим банкны санхүүжилтээр баригдах Баруун бүсийн төр дулаан захиргаа станцын асуудал байгаа маа. Одоо бол ингээд нэг 10 аймгаас 9 аймагт хэрэгжих юм байна. Тэгэд нэг бид чинь нэг ахан тууз муу цайшлаад нээлттэй хийчихсэн байдаг. Тэгээд сая одоо сайдын тайлбар бол за үн нэмэгдэх нь ойлгомжтой юм байна. Ковидын өмнөх үн учраас одоо ковидын дараа үн нэмэгдсэн. Үн нэмэгдэхгүй бол төсөв хэрэгжихгүйгээ зогсцсон байгаа юм байна. Тэгээд төсөл хэрэгжих шаардлагатай байгаа учраас энэ үн мөнгөний нэмээд зураг төслөө одоо дахин боловсруулад магадлан хийгээд ингээд оруулъя гэж байна. Хизээ магадлан дуусах бай. Нэг хугацаа хэлээч. Энэ маань ингээд явж байгаад 24 онд багтаж ашиглалтанд орохгүй болчих үедээ. Тэгвэл одоо энэ баруун бүсийн иргэдийн эрүүл аюулгүй оршинд амьдрах тэгээд нөхцөл байдал нэлээд хүнд байдалд орох нь байна. Нэгдүгээр нь энэ. Хоёрдугаар нь нөгөө нэг Дорногов аймагт байдаг сэргийгт гэрч мөчний нэг юм а цэгцэлж чадчих аюу чадахгүй байх. Ашигласан ч мөнгө төлдөг, ашиглаагүй ч мөнгө төлдөг. Тэгээ одоо шүүхтэд нэг баахан мөнгө одоо Монгол улс төлөх болчихсон. Ийм гэрээг анх ер нь хэн хийсэн? Одоо ер нь тэр өр төлбөр нь хэд болсон бэ? Тэрийг яаж зохицуулах гэж байна? Тэр одоо Монгол улсад ашиггүй хийцэн тэр гэрээ мөрийн хариуцлага мөрөслөх гэдэг юм яригдахгүй яригдахгүй. Ийм хоёр дахь асуулт байна. Гурав дахь нь энэ Эрдэнэ өрөнгийн усан цахилгаан станцын асуудал бол баруун бүсд маш чухал ачаал бүгдэлтэй. Баруун бүсийн төгөөс үлжээг өргөдөхгүй бол энэ гаднаас авдаг импортын тогтчин бол асар үнэтэй. Тийм учраас энэ Эрдэнэ өрөнгийн усан цахилгаан станцын зээлийн хилцээр, зээлийн тусгай хилцээр яваад байна гэж яриад байдаг. Энэ тусгай хилцээр одоо хизээ тусах. Хятадын талаас хариу хүлээж ийн гэдэг байдаг. Энэ маань явсаар байгаа дахиад 24 онод аваа явчих үү те. Хятад яг бодтой хариу өгсөн үү? Энэ явах нь үү? Яг хийгдэх нь үү? Бид нар хийจีน хийх гээд байна. Ярилцж байгаа, хилцж байгаа гэдэг үг биш нэг тодорхой хугацаанууд амар байна. Энэ асуудлаар нэг гурван асуудал тодруулж өгч. За, болготгын жоожил сүрэн сай, төрчмөчний сай харуулна. За, энэ бол гүшүүний асуултанд харуулъя. Энэ 10 аймгийн 7-р станц энэ талаар танд тодорхой тайлбар хэлье. 2022 оны 10-р сарын сүүлээр энэ төслийнх нь нэг жиг гүйцэтгэж байгаа компанитай дуудаж уулзсан. Манай яамнаас бол эрчимчний хөглийн төв болон манай яамнаас бол банкыг хэлт тавьж байгаа. Би хувьд уулзсан. Юу тохирсон бэ гэхээр 2023 оны 3-р сарын 1 гэхэд зурга магадлал гээд дуусгаад аваад ирнэ. Үн өсөхнө гэдэг асуудлыг ярьсан юм надад. Хурдл яа тэгвэл энэ өвлийн сезоныг ашиглаа гэсэн. Харамсалтай нь дахиад 2 сар шахам хоцроогоод одоо зурга дуусгаад эрдэмгчний өглийн төвд магадлал хэлэхээр зург нөгсөн байна. Тэгэхээр энэ 5-р сарын дунд гэхэд эрдэмгчний магадлал өглийн төвийг бол эрдэмгчний өглийн үндэсний төвийг энэ магадлалыг дуусгаа. Гэт ямар ч байсан зургийнх нь хувьд магадaltaа болно аа. Төсвийг нь энэ 5-р сардаа хийгээд цуг хийгээд явж байгаа юм байлаа. Магадлал хийгээд дууссан үед хэдий ямар хэмжээнтэй байжгаад яаж нэмэгдэх вэ гэдгийг бид нар нэг 6-р сарын дунд гэхэд тодорхой болгоно аа. За, энэ сэргийг гэрчим хүчийг ярих юм бол энэ 5 минутын 4 минутын хариулах горим дээр бол амжихгүй юм шиг байна. Мэдээж энэ талаар ёо эрчим хүчний зохицуулах арааны дараа төршин чулуун дараа та нэг 5 минут 4 минутанд багтаагаад сэргээгдэхийн талаарх бүх мэдээллүүдийг нэг товчлоод бэлтгэчээ. Дараагийн удаа их хурлын дараа микрофон аваад энийг дээр. За, Эрдэнэ өрөнгийн усан цахилгаан станцын талаар янз бүрийн асуудлууд бий. Сая 2 сарын 15-наас 2 сарын 10-наас 15-ны хооронд Хятад улсад би айлчлал хийсэн. Энэ үеэр Эгзим банк төслийг үүсгэж байгаа Power Chain компани төлөөлөлтөд уулзсан. 3 сарын 31-ний дотор Хятадын талаас худалдааны яам Эгзим банкнаас төрийн зөвлөлтөд хөргөлнээ. А Хятадын талынхан бол
Магадгүй энэ 2023 оны 7-8 дугаар сард бүгд нэгтгэх төр талсын талаас өндөр хэмжээний айлчлал төрийн ажил хийх юм байна. Энэ үеэр амжуулж зээлийн тусгаалсан хэлцээрийг зурна гэдэг ийм баримжаад хэлж байгаа. А манай зүгээс бол энэ наан ерөнхий сайд капиталсад айлчлал хийх бах. Одоо тэргийн сайдын талаар илүү наривчлал хийх бах. Энэ үеэр зээлийн тусгаалсан хэлцээрийг зурья гэдэг ийм санал тавьчихал явж байгаа. А 2023 2024 онд багтаад Монголын талаас авч хэрэгжүүлэх бүх арга хэмжээг дуусгана. Тухайлбал тэр усан сан бүрэлдэх хэсгээр байгаа. Одоо соёлын үеийг бол бид нар 2023 2024 онд багтаагаад одоо нүүлгэн шилжүүл авраам хамгаалалт ажиллагааг бүрэн дуусгана. Иргэдэд өгөх хоёр төрлийн нөхөн олгуурыг 2023 2024 онд бүрэн дуусгана гэд засгийн газрын тогтоол гарсан. 2024 оны төсөвт одоо энэ шаардлагатай хөөсөрүүдийг бүгдийн суулга гэдэг одоо даалгаврыг сангийн сайд эрчим хүчин сайд бид өргөсөн ийм одоо төлөвлөгөөтэй явж байна. Ямар ч байсан Монголын талаас төслийн бүх урчилсан бэлтгэл ажил 2024 онд бүрэн дуусна. Бид нар ямар нэгэн булхаагүйгээр Монголын талынхаа ажлыг хий. Та нар ямар нэгэн шалтгаан хэлэхгүйгээр одоо ингээд энэ ондоо энэ зөвлөлийн тусгаалсан хэлцээрийг байгуулад ажлыг эрчимжүүлэх гэдэг ийм л хамгийн сүүлийн ойлголцолтой байна. Осон тогтох. За 40 жилүү эрчим хүчнээс ихс бол хорооны дарга. Хорооны дарга нь гэдэг юм байна. 85. 85. За эрчим хүчнээс ихс бол хороо төвшин жолоо. За энэ хамгийн гишүүний асуултанд нэмэлт мэдээлэл өгье. За энэ сэргээд эрчим хүчний тусгай зөвшөөрлийг эрчим хүчний зохицуулахаараа 2007-оос 2017 оны хооронд нийтдээ 38 одоо тусгай зөвшөөрлийг олгосон байдаг. Салхины 7, нарны 31. За үүнээс 9 одоо төсөл нь бол ашиглалтанд орсон. 3 салх, 6 нар. За 18 төсөл бол хүчингүй болсон. Хугацаа дуусаад тусгай зөвшөөрлийн одоо хүчинтэй хугацаанд ямар нэг ажил хийгдээгүй учраас 18 төсөл бол одоо хүчингүй болсон байж байгаа. За одоо 11 төслийг бол бид одоо суурилгацсан хүчин чадлаас нь бууруулж диспетчерийн үндэсний төсөл, төвийн горим ажиллагаа, яамтай одоо бас зөвшөлтсөн үндсэн дээр 11 төслийг бол бас хугацаагийн сонгосан энэ жил бол ихэнх нь бас дуусна. За сэргээд эрчим хүчний төслүүд дээр бол гол одоо маргаантай байгаа асуудлууд бол энэ хөрөнгө оруулалт талдаа энэ тусгай зөвшөөрөл хүчинтэй хугацаанд бас хөрөнгө оруулалтаа олоогүй. За төслийн талбар дээр ямар нэгэн ажил хийгдээгүй ийм шалтгаанаар бол бас тусгай зөвшөөрлүүдийг бол хүчингүй болгож байгаа. За одоо энэ тусгай зөвшөөрөл хүчингүй болсон 18 газраас одоогийн байдлаар бол нэг 7 компаниас эрчим хүчний зохицуулах хорооны тогтоолыг хүчингүй болгох тал дээр шүүхэд тандсан. За үүнээс нь 5 компани нөхцөлийг хэрэгжүүлэхгүй болгож 2 компани маргаан одоо эцэсл нь шийдвэрлэгдээгүй шүүхэн шатандаа бол явж байна. За энэ хамгийн гишүүний саяны асуусан тэр сайн шандын салхин паркийн асуудлыг ярьж авах шиг байна. За сайн шандын салхин парк бол тарифа 9.5 центер батлуулсан. За энэ бол 2007 оны сэргээд эрчим хүчний хуулийн дээр нарны станцыг 15-аас 18 цент, салхины станцыг 8-9.5 цент байна гэдэг ингээд шууд гадаад валютаар заацсан байгаа учраас энэ дээр ямар нэгэн тарифын одоо зохицуулалтанд орж болохгүй. Ингээд шууд одоо хууль дээр хүнээрээ яваад байгаа. За сүлд сайн шандын салхин паркаас зохицуулах хороонд санал ирүүлээд 185 сая кВт цаг хүртэлх одоо эрчим хүчээ 9.5 центээр 185-аас 190 сая кВт цагийг 1.2 центээр нийлүүлээ гэсэн юм санал ирүүлсэн. Бид энэ сандыг хүлээж аваад тарифт нь өөрчлөлт оруулад явуулсан байгаа. Одоогоор эрчим хүчний зохицуулах хороон дээр бол сайн шандын салхин парктай холбоотой ямар нэгэн одоо гомдол гэдэг юм уу маргаантай асуудал байхгүй байгаа. Диспетчерийн үндэсний төвдэр
эднээс гэрээндээ өөрчлөлт оруулах талаар одоо хилцээрт орцсон явж байгаа гэж мэдээлэх байна. Ер нь салхин нар салхины станцуудын одоо худалдах худалдаа авах гэрээг бол диспетчерийн үндэсний төв одоо тухайн төсөл хөгжүүлэгч байгууллагатай бол хийдгээ. За хариулт туслаа. За самдгийн бямцдаг шүү. За баярлалаа. Нэг хоёр асуулт байгаамаа. Сая Синкам болон гишүүн хэллээ. Ерөөсөө л Улаанбаатараас азлагдсанмаа ард иргэдийн орлого нь буурдаг, зардал нь нэмэгдэх, хамгийн өндөр үнэтэй бараа бүтээгдэхүүн, хамгийн өндөр үнэтэй бензин шатахуун, хамгийн өндөр үнэтэй эрчим хүч. Одоо баруун